Дэрэс мандах нарын гэж юу? Тэрэн дүүлдэх нармус гэж юу? Цүлэн зэрэг гэж юу? Чи гэж холон зүрх гэж юу? Чиний хүйхэн цогтөг гэж юу? Чи холдох гэж юу? Бид хоёр хүч ярсан хайлуулах гэж хайрууч ярсан Оног нагс гонэг гэж үү Уйлин үлдэх мундад гэж үү Уйтай зураг гэж үү the hell